За усыг олгоцсон үртээ болоны нэгээдүү хэнгэд чихэрба. Усыг осадан бүрэндүү үстээ дардуу байнгэд чин зондой. Усыг осадан байнгэд болтай болоны нэгэд чин үнхуад. Усыг осадан бүрэндүү үртээ байон байнгэд чин ахтан бэрэнэ. Усыг нэг өкэрдмэдээ арам байнгэд чин бэд цүхтау. Усын зан үсгүй үртээ хүмсгэл аймгэн чин инхуатара. Улсын зан дөвшин баяртай Скватер аймгийн нэчин дөнгөс жаргал. Улсын зан сорон зомболттай Баянгүлг аймгийн нэчин Бикежан. Улсын хөрцөг улам баяртай Хинтэй аймгийн нэчин Дүмэн жаргал. Улсын хөрцөг Батрын зэйтэй Төв аймгийн нэчин Болдуатар. Улсын хөрцөг Батрынтэй Сафан аймгийн нэчин Амар Санаа. Улсын хөрцөг Батарштай Ус аймгийн нэчин Цовтгэрэл Цовтгэрэл. Улсын хөрцөг Хангайтай Өвөр Ханга аймгийн нэчин Одбаяр. Улсын хэрцэг золбоотой Ховд аймгийн нэчин Базарсад, улсын хэрцэг Мөнгөн Баатартай Скватер аймгийн нэчин Баяр Сайхан, улсын Өсгөдөр нэчин Инхоттой Дорнод аймгийн нэчин Таван Баатар нь таарсан байна гараа. Улсын Аврагац суурьтай Булган аймгийн нэчин Гармаа, улсын Арслан Бүрэн Дүвсттэй Дорногов аймгийн нэчин Зундуй, улсын Арслан Оюнболттой Булган аймгийн нэчин Мөнхөт, Улсын Арслан Бүрүү Довгтой Баян Хонгор аймгийн нэчин Алтан Гэрэл, улсын Гард Батэрдэнтэй Арханг аймгийн нэчин Эрдэнэ Согтой, улсын Зан Өсгөх Баяртай Хөмсгөл аймгийн нэчин Инхбаатар, улсын Зан Дөвшин Баяртай Скватер аймгийн нэчин Дөнгөс Жаргал, улсын Зан Сорон Зомболттой Баянгүлг аймгийн нэчин Бикежан, улсын Арцаг Улан Баяртай Хинтэй аймгийн нэчин Дүмэн Жаргал, улсын Арцаг Баталзэйтэй Төв аймгийн нэчин Болдуатар, улсын хэрцэг Батэрдэнтэй Завхан аймгийн нэчин Амар Санаа, улсын хэрцэг Батарштай Ус аймгийн нэчин Цоггэрэл, улсын хэрцэг Хангайтай Өвөр Ханга аймгийн нэчин Одбаяр, улсын хэрцэг Золбоотой Ховд аймгийн нэчин Базарсад, улсын хэрцэг Мөнгөн Баатартай Скватер аймгийн нэчин Баяр Сайхан, улсын Өсгөөдөр Өрнөн Нүлэрх нэчин Инхоттой Дорнод аймгийн нэчин Таван Баатар тус тусан алтаарсан байна. За баруун хөлднөр чонгодож цацаад мхэн даалглаа. Булган аймгийн сайхан сумын Харьяат Монгол улсын хөдлөмөр Имбаатар, Монгол улсын авиа тамирчин Олимпийн авраг Монгол улсын зан Төвшин Баяр давлаа. Завхан аймгийн Дасан Зөнгөл сумын Харьяат Хүчвэн тамир спортын ороо Завхан Бүхэн дэвж явх Монгол улсын арцын шүхүртийн Улан Баяр давлаа. За бүхэн барилдааны нэгэн давааны үргэлжлэлд улсын хэрцэг Батүлзэйтэй Төв аймгийн Харьяат Өх аймгийн нэчин Болдуатар, улсын хэрцэг Мөнгөн Баатартай Сүхбаатар аймгийн Харьяат Өх аймгийн нэчин Баяр Сайхан, улсын Өсгөөдөр Өрнөн Дэлгэх нэчин Инхбаттай Дорнод аймгийн Харьяат Өх аймгийн нэчин Таван Баатар нь таарсан байна гараарай. За бүхэн барилдааны нэгэн даванд улсын Арслан Оюнболт Булган аймгийн сайхан сум Харьяат Өх аймгийн нэчин Мөнхөттэй оналтаарсан хөгөөл юм харагдан голноо. Улсын Арслан Оюнболттай өрлдөж байгаа аймгийн нэчин Мөнхөттэй хөдөн үйл Булган аймгийн 2018 онд Булган аймгийн хан Баяр Наадан тав давж аймгийн начин цолыг аваад байгаа саралтай чадтай өгчүүдийн нэг. Улсын Аврог Батсан үртэй Булган аймгийн Бүрэг Хангай сум Харьяат Өх аймгийн нэчин Мөнхбаатарын Гармаа оналтаарсан үжигсэж байна. Гармаа мөн л өнгөрсөн 2018 онд Булган аймгийн Баяр Наадан тав давж аймгийн начин цол авсан юм үчтэн. Монгол улсын шинэ үндсэн хуулийн өдөрцөрүүлсэн уламжилт барилдаанд Улс аймгийн алдар цолтой 256 бүх хөрөлдөж байгаа. За үүнд
Улсын аварга цолтой бүхнийг, улсын арслан 3, улсын гарт 1, улсын зан 3, улсын харцаг 7, улсын ачи 24, нийт улсын алдар цолтой 39 бүх, аймаг зэргийн арслан 72, аймаг зэргийн зан 21, аймаг зэргийн харцаг 39, аймаг зэргийн ачин 85, нийт 256 бүх үрэлж байна. За энэ үрэлтэнд бол хараахан одоо сумын цолтнууд залуу өгчүүд орж багтсангүй. Нилээн одоо чансаатай үрэлтэн босох нь бол ойлгомжтой байна. Бүхэн бэрэлтэний негийн даваны үргэлжлэлд улсын өсгөдөр нэчин тэрэн дохтогтой хэнтэй аймгийн нэчин тулга. Улсын нэчин ган тулгтай дундуу аймгийн нэчин бат төвшин. Улсын нэчин заяа мандахтай хавд аймгийн нэчин нэм мочир. Улсын нэчин сангис өрөнтэй хавд аймгийн нэчин дорж жүгдэр. Улсын нэчин амар заяатай ус аймгийн нэчин ган дохтох. Улсын нэчин чулуун баттай дундуу аймгийн нэчин амар баяр. Улсын нэчин од уйртай завхан аймгийн нэчин дэмэд дорж. Улсын нэчин цаа очиртай сэлэнг аймгийн нэчин очир хуйг. Улсын нэчин шинэ баяртай сэлэнг аймгийн нэчин хөдөр баатар. Улсын нэчин баасан дөржтэй завхан аймгийн нэчин бат баатар. Улсын нэчин ган уйгтай завхан аймгийн нэчин лувсан дөрж. Улсын нэчин бацарагтай сэлэнг аймгийн нэчин улаалзган. Улсын нэчин анартай завхан аймгийн нэчин хайдуу дөрж. Улсын нэчин чимэд дөржтэй өвөрхангай аймгийн нэчин даваа дөрж. Улсын нэчин хөгчрөнгөртэй баян хонгор аймгийн нэчин сам дөрж. Улсын нэчин Ишиг Баатартай Өвөрхангай аймгийн нэчин даваа давгналтай орсон байна. Гараарай. За бүхэн бэрэлдэний негийн даванд Говьалтай аймгийн Цэлсэм Эриятг улсын Гэрд Бат Эрдэнтэй Харахангай аймгийн Эрдэн Бандалсэм Эриятг аймгийн нэчин Эрдэн Цөхтөн алтаарсан үжилсэж байна. За хонгодоо явлаа сарын зомболцоо. Вару хонгодоо дайраад мэхэн гүйсэж байна. Говьалтай аймгийн Эрдэнсэм Эрият Хилчин Спортын Хөрөө Макс Групын бүх улсын зан сарын зомболд давлаа. Баян гүлгэ аймгийн Эрият Уг аймгийн нэчин Бэгжанаар нэг давж байна. Бүхэн бэрэлдэний негийн даван Сүхбаатар аймгийн Хонгон Сүм Эрият Алдар Спортын Хөрөөний бүх улсын Харцаг Мөнгөн Баатар Сүхбаатар аймгийн Эрият Уг аймгийн нэчин Баяр Сайхантай нөлөөлтөрсөн бэрэлдэний талбан голд үсэгт Сэнжиг Нэвэрцүүд асалдж байна. Улс аймгийн Хөвд Сүм Эрият Сүхбаатар аймгийн Онцгой Байдлын Газар Химон Констракшны бүх улсын авраг Батсуур Булган аймгийн нэчин Гармаагаар нэг давж дуган төрөө өсөж байна. Баян Хонгор аймгийн Баян Булаг Сүм Харьяат Хүчвэн Тэмэр Спортын Хороо Мөнхин Өсөг Рүүпийн бүх улсын Харцаг Золбоо Ховд аймгийн Харьяат Уг аймгийн нэчин Базар Саттай нөлөөлсөн хөгөөл юм. Улс аймгийн давсан Харьяат Алдар Спортын Хөрөөний бүх улсын арслан Бүрэн Төгс Дорногов аймгийн Харьяат Уг аймгийн нэчин Зундуй гар даваа төгт ойрлоо. Булган аймгийн Бүрэг Хангайсан Харьяат Хэлчин Спортын Хөрөө Жигүүр Гранд Группийн бүх улсын зан Өсөх Баяр даваа төгт ойрлоо. Хөвд аймгийн Буян Сүм Харьяат нийслэлийн хан үйлдвэрийн онцгой байдлыг хилцэн бүх улсын харьцаг хангай даваа төгтөөрч явна.
За нэгийн давааны үргэлжилт улсын өсгөлрийн чин зэрэн дутгтай хэнти аймгийн чин тулга улсын чин ган тулгтай дундгов аймгийн чин бат төвшин улсын чин заяа мандахтай хавд аймгийн чин юм мочир улсын чин сангис өрөнтэй хавд аймгийн чин дөрж жүгдэр улсын чин амар заяатай увс аймгийн чин ган дутгтах улсын чин чулуун баттай дундгов аймгийн чин амар баяр Улсын чин одоо үертэй Завхан аймгийн чин Дэмэд дөрж Улсын чин цаа очиртай Сэлэнг аймгийн чин очир хуйг Улсын чин шинэ үертэй Сэлэнг аймгийн чин Хүдэр Баатар Улсын чин Баасан дөржтэй Завхан аймгийн чин Батбаатар Улсын чин Ган хуйгтай Завхан аймгийн чин Лувсан дөрж Улсын чин Батсарагтай Сэлэнг аймгийн чин Улаалзган Улсын чин Анартай Завхан аймгийн чин Хайдв дөрж Улсын чин Чимэд дөржтэй Өвөрхангай аймгийн чин Даваа дөрж Улсын чин Хөгчрөнгөртэй Баян Хонгор аймгийн чин Лавг дөрж Улсын чин Хишиг Баатартай Өвөрхангай аймгийн чин Даваа Давг нар оноолтоорсон байна гараарай. За улсын арслан Пүрүү Давг Улсын чин Заяа Мандах нар тус үр давжээ. За хөлдн алдлаад орсон дэрлээ гүцэлээ. Зүү хөлдн алдарч дэрлээд нөхөн гүцээч байна. Баян Хонгор аймгийн баян болгосон хэрийт хүчвэн тэмэр спортын хороо мөнхийн үсэг рүү пимбэх улсын харцаг золбо давлаа. За суулж гаргаж ирээд ачиж байна. Баян Хонгор аймгийн бууцаган сум хэрийт сүлдвийн тэмэр спортын хороо Нармон компани бүх улсын чин Чулуун Бат аймгийн чин Амар Баяраар давлаа. Сүхбаатар аймгийн Онгон сум хэрийт алдар спортын хороо Жавхлан Дэвжээний бүх улсын харцаган Мөнгөн Баатар аймгийн чин Баяр Сайхнаар давлаа. За нэр дурдсан бөхчүүд гараарай. Аймгийн цолтнууд шуурхай гараарай. За давуу олж өрөө явахтан сөрөд хутгаад зуулгачж байна. Хинтэй эмгийн бачир эцэм хэрийат хан хинтэй аврагд өвжээ нэвүх аймгийн чин ба удрычин тулаг улсын өсхөдөр нэчин цэрин дохтхоор давлаа. Давуу олгтан сөрж хутгаад зуулгачлаа. Бүхэн бэрэлдааны нэгэн давааны үргэлжилд улсын чин Сэрэгтэй Арахангай аймгийн чин Энкамглан улсын чин Батар Эдэнтэй Сүхбаатар аймгийн чин Аз Жаргал улсын чин Давг Өчиртэй Завхан аймгийн чин Шэрүүнэмбо улсын чин Дархан Баттай Арахангай аймгийн чин Төр Баяр улсын чин Амар Жаргалтай Сэлэнг аймгийн чин Батмагна. За тэнд сонирхолтой бэрэлдэан бол одоо Сэлэнг аймгийн баруун бүрэн сум хэрийт таван хан дэвжээний бүх аймгийн чин Баяр Хөөгийн улаалцган улсын чин Батсоргоор давлаа. Харахангай аймгийн Цэнкэр сум хэрийт алдар спортын хороо Нутгийн буян гүрв Пимбэх улсын харцаг Бадарч давлаа. Улсын чин Зэрэн Дохтогтой Булган аймгийн чин Бүрэв дөрж улсын чин Даваа Очиртой Сүхбаатар аймгийн чин Мөн хэрэгтнэр нь олтарсан байна гараарай. Улсын чин Зэрэг Арахангай аймгийн чин Энкамглан улсын чин Батар Эдэн Сүхбаатар аймгийн чин Аз Жаргал улсын чин Давг Өчир Завхан аймгийн чин Шэрүүнэмбо улсын чин Дархан Бат Арахангай аймгийн чин Төр Баяр улсын чин Амар Жаргал Сэлэнг аймгийн чин Батмагна улсын чин Зэрэн Дохтох Булган аймгийн чин Бүрэв Дөрж Улсын чин Даваа Очир Сүхбаатар аймгийн чин Мөнх Эрдэнтэй нь олтарсан байна гарыг.
За мөн аймгийн хурц арслан өсөх баяртай Улс аймгийн өчн зэндэ юуш. Аймгийн хурц арслан очир баттай Өвөр ханга аймгийн өчн зэрэн давг. Аймгийн хурц арслан ган тулгтай Говьалтай аймгийн өчн нарам загд. Аймгийн хурц арслан брэкэтэй Хөвсгөл аймгийн өчн эрдэн баатар. Аймгийн хурц арслан тангадтай Говьалтай аймгийн өчн индра бал. Аймгийн хурц арслан ариун бэлэгтэй Арханга аймгийн өчн данзан жимц. Аймгийн хурц арслан миж зөрөнтэй Говьалтай аймгийн өчн батмөнх. Аймгийн хурц арслан сүгөттэй Арханга аймгийн өчн давгдөрж. Аймгийн хурц арслан ууган баяртай Булган аймгийн өчн тэнгис болтноор оноолтой арсан байна гараарай. За сойлоод улсын өчн санг сүрэндавлаа. Там аймгийн өчн мөнх батныг оюун булдарсангийн баруун талд нь хонгодохгүй дутуудлаа. За ер нь арслантай бол ер нь тун сайн дүрэлдэж байна да аралтай чацтай аймгийн өчн мөнхөтэй хөвд. За хөлийн аваад бүр ард нь гарцсан харагдаж байна хөлд норсон ган тулгын чим. Алсын шуудгын өрцөвлөө буцааж гутатаад суулгачлаа. Говьалтай аймгийн цэлсэм хэрийт хэлчин спортын хорооны бүх улсын нэчин давгсрынгийн ган тулга давлаа. За бүхэн бэрэлдэний нэгэн даванд улсын нэчин амар заяа Улс аймгийн баруун төрөнсөм эрийт улсын нэчин эрдэнэ үлгий хөө аймгийн нэчин ган дохтохтой оноолтой арсан зүүн талаар дөрвөлжин золго шууд гэнэ вэрсэн төрлөө. За аймгийн нэчин ган дохтохын хувьд бол амар заяа нэчин гас чацаар дутхгүй л харагдаж байна. Хөнгөрөгч 2018 онд Улс аймгийн баяр наадам тав давж аймгийн нэчин цолыг авсан бөх За шууд татаж гаргаж ирж мордо дутуудлаа улсын нэчин амар заяа. Татлаа дахиад татсан мордлоо. За сайхан сулулж байна даа ган дутух. За дав уулж ирж яваад дэгээ ороодс оригдж байна аймгийн нэчин ган дутухын хэвд. Арханга аймгийн жилүүдсэн хэрийг талдар спортын ороо бурхан бууда группийн бүх улсын нэчин амар заяа аймгийн нэчин ган дохтохоор давлаа. За шуудагда татсан улсын нэчин анар аймгийн нэчин хайдүүдэрж хүчүүдсэн барилдаж байгаа аймгийн нэчин хайдүүдэрж болус тун шиг барилдаанч өгчүүд нэгдэ. Улсын нэчин амар заяа улсын нэчин Бат Эрдэнэ нар тус үр даваад өгтөрлөө. За шуудгны өрснөөс шихад түрээд Хөвсгөл аймгийн шинэ эдтэр сумын хрият Хөвсгөлийн хүчтэн дэвж Эрдэнэ Сувар компани улсын нэчин Батамсан бүгийн хан хуйг аймгийн нэчин Лувсан дөржөөр давлаа.
За хөл цовт нууцаж мошиг асуулгачж байна. Өвсгөл аймгийн галтсан Хэрият өвсгөлийн хүчтэн дэвжээ 7-ны 4-р зөвлөгөө станц юм бөх. Улсын нэч хөгчрөнгөр давлаа. За шуудгын өлснөөс тойр ул татаад цөмөрсөн хөл дээр нь мордоод давж байна. Завхан аймгийн баяа хэрхэн сүм хэрийэ төх. Улсын нэчин Гамболдын баасан дэрж аймгийн нэчин Батбаатараар давлаа. За мушиглаа. Бердаад мушигчлаад толгойг нь ургалаад дагуулаа мушигчж байна. Баяа Хонгор аймгийн заг сүм хэрийэ төч спортын хороо. Хонгор нутаг дэвчээний бүх улсын нэчин дашдэржийн зэрин дохтох. Булган аймгийн Хэриятөг аймгийн эчин Пүрэв дөржөөр давлаа. За шуудагдаж нилэн дээр өргөж гаргаж ирж мошиг адмахын гүйцээж өн. Дорнод аймгийн даш булбарсан Хэрият аврагч спортын хороо. Гэгшүүл зан хөгжил сангийн бүх улсын эчин дөржийн анар. Завхан аймгийн эчин Хайдв дөржөөр давлаа. За улсын ардсаг Батэрдийн улсын нэчин зэрэн дохтох улсын нэчин анар нарын бөхчүүд авлаа. За зүүн талдан тахимдад дайраад аймгийн хур зарслан Сүх Батад авлаа. За нэгэн давааны үргэлжлэлд аймгийн арслан Отгон Баатартай Хөвсгөл аймгийн нэчин Тулга аймгийн арслан Суман Чулуунтай Дорнод аймгийн нэчин Дэлгэр аймгийн арслан Баяр Хөөтэй Ховд аймгийн нэчин Бүрэг Баяр аймгийн арслан Хашваттай Ховд аймгийн нэчин Хаширдэн аймгийн арслан Батсайхантай Завхан аймгийн нэчин Баяр Бат аймгийн арслан Тайвантай Овс аймгийн нэчин Үрянхай аймгийн арслан Төмөн Дэмбрэлттэй Өвөрхангай аймгийн нэчин Загар Хорол аймгийн арслан Ерөөлттэй Арахангай аймгийн нэчин Чимбат аймгийн арслан Нямаатай Өвөрхангай аймгийн нэчин Бямбудонид аймгийн арслан Цэлсүрэнтэй Арахангай аймгийн нэчин Цогтбаатар аймгийн арслан Бэрэндэл Жамцын Баяр Хөөтэй Дорнод аймгийн нэчин Дорж Баяр аймгийн арслан Мөнгөнтэй Сэлэнгэ аймгийн нэчин Баатар болд аймгийн арслан Бадамгаравтай Ховд аймгийн нэчин Балжин юм. Аймгийн арслан Ариу Мөрөнтэй Овс аймгийн нэчин Энгсаруул. Аймгийн арслан Батнямтай Завхан аймгийн нэчин Дойд Дөрж. Аймгийн арслан Баттөвшинтэй Булган аймгийн нэчин Баттөрж оноостой арсан байна гараарай. За аймгийн хурц арслан Очирбат улсын нэчин Шин Баяр нар тус өр давсан байна.
За завхан аймгийн алдархан сум хэрийн ятг улсын нэчин саа очир даваад дүгдөөрөө уцлаа. Улсын нэчин Сэрик давлаа. Улсын нэчин Чимэд дөрж аймгийн нэчин даваа дөрж ордоо өч байна. За Баян Улгийн аймгийн улаан хөлсөм хэрийн ят сүлд спортын хорооны бүх улсын нэчин Бэрдмаратын Сэрик даваа дүгдөөрлөө. Хэдхэн хоногийн өмнө болж өнгөрсөн Сэлэнг аймагт зохион байгуулагдсан 2009 оны жудоохын улсын аварга шалгуур болох тэмцээнд амжилттай өрлөлдөн хасах 100 кг жинд аваргын алтан медалийг хүртсэн улсын нэчин Бэрдмаратын Сэрик. Говьлт аймгийн Чандамн сум Ари Атг улсын нэчин Хишиг Баатар давлаа. Аймгийн нэчингууд гараар аймгийн Арслан Отгон Баатарт Хөвсгөл аймгийн нэчин Тулга. Аймгийн Арслан Суман Чулуунтай Дорнуудын Дэлгэр аймгийн нэчин Дэлгэр. Аймгийн Арслан Од Сүрэнгийн Баяр Хөөтэй Ховдын Бүрэг Баяр. Аймгийн Арслан Хашууттай Ховд аймгийн нэчин Хаширдэн. Аймгийн Арслан Батсайхантай Завхан аймгийн нэчин Баяр Бат. Аймгийн Арслан Тайвантай Овс аймгийн нэчин Өрянхай. Аймгийн Арслан Дөмөн Дэмбэрэлтэй Өвөрхангай аймгийн нэчин Загар Хорол. Аймгийн Арслан Ерөөлттэй Арханга аймгийн нэчин Чимбат. Аймгийн Арслан Ямаатай Өвөрхангай аймгийн нэчин Бямбуданид. Аймгийн Арслан Цэсрэнтэй Арханга аймгийн нэчин Цогтбаатар. Аймгийн Арслан Бэрэнзэж Амцын Баяр Хөөтэй Дорнод аймгийн нэчин Дорж Баяр. Аймгийн Арслан Мөнгөнтэй Сэлэнг аймгийн нэчин Баатар Болдо. Аймгийн Арслан Бадамгаравтай Ховд аймгийн нэчин Балжин юм. Аймгийн Арслан Ариумөрөнтэй Ус аймгийн нэчин Инксарул. Аймгийн Арслан Батнимтай Завхан аймгийн нэчин Дойд Дөрж. Аймгийн Арслан Баттөвшинтэй Булган аймгийн нэчин Баттур Жонолтой Арслан байна гараараа. За Завхан аймгийн Хэрийн Ятг аймгийн нэчин Ширүүн Нимбо. Улсын нэчин Давг Очроор даваа дүгдөөрөө уцлаа. За аймгийн Арслангууд түргэн шуурхай гарья. За Монгол улс дүүхэндээ 1924, 1940, 1960, 1992 онуудад үндсэн хуулийг 4 удаа хэлэлцсэн батсан түүхтэй. 1992 оны 1-р сарын 13-нд бүх нийтээр хэлэлцсэн батсан шинэ үндсэн хуулийг Монголын бөхчүүдээс Төв аймгийн Эрдэнэ Санд сумын Риа төх Монгол улсын хөдөлмөрийн баатар Авиа Тамирчин даяар дурсаг дах далай дайн дархан авраг Жигжидийн Мөнх бат авраг Ус аймгийн Хэрэгс сумын Риа төх Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улс Оросын албаоны улсын Авиа Тамирчин даяар дурсаг дах далай дайн дархан авраг Хорлогийн Баян Мөнх аврагууд баталцж байсан түүхтэй юм. Тэгвэл шинэ үндсэн хуулийн өдөр зориулсан улс аймгийн алдар султай хүч түхэн мэрэлдааныг үзэн сонирхохоор улс аймгийн Хэрэгс сумын Риат Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улс Оросын албаоны улсын Авиа Тамирчин даяар дурсагдах далай дайн дархан авраг
хорлоогийн баян мөнх авраг хүрэлцээрсэн байна. Болгон аймгийн гурван булгсан хэрийн төх аймгийн арслан Отгон Баатар даваа төгтөрлөө. Аймгийн хурц арслан Ууган Баяр давлаа. Сэлэнг аймгийн сансам хэрийн төх аймгийн Начин Баатар болд. Аймгийн арслан Мөнгөн Өр даваа төгтөрлөө. За улс аймгийн тэссэм эриэт усны үр дэвжээний үх аймгийн чинь цэриндээ юуш аймгийн хурц арслан өсөх үерийг өвдөгшрөө дуулсан байна. За зүү мордоо явсан ган тулг арслан хамаагүй бярд зүтгэж мордоо дутуудлаа. Аймгийн хурц арслан ган тулгтай бүхэн бэрэлдааны нэгэн даванд Баявалтай аймгийн хөкмөрдсөн Даривсан Мэри Атуг аймгийн өчө хөхөөгийн дарам загад оноолтаарч үрэлдэж байна. Хөвсгөл аймгийн галтсан Мэри Атуг аймгийн өчин Эрдэнэ Баатар аймгийн хөр зарсан Бэрэкэгэр даваа төг тойрлоо. Араас нь Ус аймгийн Тэссэм Мэри Атуг аймгийн өчин Цэндэ Юуш аймгийн хөр зарсан Ууган Баяр даваа төг тойрлоо. За Дорногов аймгийн Зүүнбаян сумын уул Говьлтай аймгийн сум Эрийн Атүх аймгийн Арслан сумын чулуун даваа төг төрч өвн. За нэгэн давааны үргэлжилд аймгийн арслан Батсан гэл цэргийн өчн Биндриа аймгийн арслан Хишиг баттай аймгийн өчн Заяа төшиг аймгийн арслан Батамгалантай аймгийн өчн Мөнх Баяр Архангай Мөнх Баяр аймгийн арслан Өсөх Баатартай аймгийн өчн Ган Заяа аймгийн арслан Ядам Сүрэнтэй аймгийн өчн Отгон Бат аймгийн арслан Урт Баяртай аймгийн өчн Мягмар Сүрэн аймгийн арслан Мустафатай аймгийн өчн Ганзолбоо аймгийн арслан Өвөрхангай Батөржтэй аймгийн өчн Самжив аймгийн арслан Мөнх Эрдэнэтэй аймгийн өчн Цогцсүмбөр аймгийн арслан Тулгтай аймгийн өчн Ганзориг Өвөрхангай Ганзориг аймгийн арслан Эрхээ Булаантай аймгийн өчн Нямсайхан аймгийн арслан Тогтчаргалтай аймгийн өчн Инкват Төв аймгийн аймгийн арслан Бүрүүгэрдтэй аймгийн өчн Намнан Сүрэн аймгийн арслан Батгэрэлтэй аймгийн өчн Оо Мөнхөрдөн Архангай аймгийн арслан Сүхбаатар аймгийн Эрийн Атүх аймгийн арслан Зоригт Баатартай аймгийн өчн Төгс Төлгөөн аймгийн арслан Мөнх Баяртай Өвөрхангай аймгийн өчн Галдан Цогтонолтой арсан байна. Гараарай.
За хөлтөн суусан дамжаад анхын шуудыг автсан байна. За бэрдэж байна да баяр хөөрслөн. Архан аймгийн Эрдэнэ мандалсан Харьяат бөхөлөгтэй бичвэний үг аймгийн гэрслэн Пэрэнлэ жимцэн баяр хөөдөвлээ. Сүхбаатар аймгийн Онгон сум Харьяат Жахлан төвчөний бүх аймгийн гэрслэн Одсүрэнгийн баяр хөөдөвлээ төгтөрлөө. Хоёр баяр хөөрсөн зэрэг шууд авч байна. За шуудагдаж түрээд Өмнө гоо аймгийн Булган сум Харьяат аймгийн Хурцарслан Мижит сүрэн давлаа. За нэр дурсан аймгийн цолтнууд төргөн гараа. Аймгийн Арслан Жаргал Баттай аймгийн өчн Саран Золбоо. Аймгийн Арслан Батсүхтэй аймгийн өчн Билгүүтэй. Аймгийн Арслан Сайхан Жаргалтай аймгийн өчн Тод Сайхны Мөнхөрдөн. Аймгийн Арслан Ууган Даваатай аймгийн өчн Амар Санаа. Аймгийн Арслан Хаш Эрдэнэтэй аймгийн өчн Даваадарж. Аймгийн Арслан Ихантайтай аймгийн Харцаг Төвшин Тулга. Дорногови аймгийн Арслан Наранбаатартай аймгийн Харцаг Эрдэнэ Баяр аймгийн Арслан Сүрэнжилтай аймгийн Харцаг Идэр Дөрж аймгийн Арслан Төр Мөнхтэй аймгийн Харцаг Наран Баяр аймгийн Арслан Азаяатай аймгийн Харцаг Бөх Баяр аймгийн Арслан Ганбаттай аймгийн Харцаг Сосор Урам аймгийн Арслан Ганбаатартай аймгийн Харцаг Мөнхөрдөн Аймгийн Арслан Адиатай аймгийн Харцаг Төр Дохтох. Аймгийн Арслан Хөдрүүлэгтэй аймгийн Харцаг Ширчин Хүү. Аймгийн Арслан Мэнсайхантай аймгийн Харцаг Ганбаяр. Аймгийн Арслан Цэдэн Суднамтай аймгийн Харцаг Төвшин Төгс оноолтаарсан байна гараарай. Авд аймгийн Булган сум Харьяат аймгийн гэрсэн Бадамгар удаа төгтөрлөө. За тэнд дэж мушгаад улсын чин Дархан Бат давж хоригдэн аймгийн чин Төр Баяраар давлаа. За аймгийн гэрсэн Харцаг Начингууд дүргэн гарья. Аймгийн Арслан Жаргал Бат аймгийн өчн Саран Золбоо аймгийн Арслан Батсүх аймгийн өчн Билгүүтэй аймгийн Арслан Сайхан Жаргал аймгийн өчн Мөнхөрдөн аймгийн Арслан Ууган Даваа аймгийн өчн Амар Санаа аймгийн Арслан Хаш Эрдэнэ аймгийн өчн Даваа Дөрж аймгийн Арслан Ихантай аймгийн Харцаг Төвшин Тулга аймгийн Арслан Наранбаатар аймгийн Харцаг Эрдэнэ Баяр аймгийн Арслан Сүрэнжөө аймгийн Харцаг Идэр Дөрж аймгийн Арслан Төр Мөнх аймгийн Харцаг Наран Баяр аймгийн Арслан Аз Заяа аймгийн Харцаг Бөх Баяр аймгийн Арслан Ганбат аймгийн Харцаг Сосор Урам аймгийн Арслан Ганбаатар аймгийн Харцаг Мөнхөрдөн аймгийн Арслан Адиа аймгийн Харцаг Төр Дохтох аймгийн Арслан Хөдрүүлэг аймгийн Харцаг Ширчин Хүү аймгийн Арслан Мэнцайхан аймгийн Харцаг Ганбаяр аймгийн Арслан Цэдэн Суднам аймгийн Харцаг Төвшин Төгстэй тус тус дарсан байна гараарай.
За болгон аймгийн гарсан төмөн дэмбэрэл Баян Хонгор аймгийн гарсан Батам гзан нар төсвөрд аваад өг тойрлоо. Аа шууд гнас түрээд явсан дагуулаад хөмрөө дутуудлаа аймгийн чин эндрэ бол. Заранга аймгийн хотын сум хэрийт бүхэлэгтэй хүчний үг зэргийн чин гэлимагийн биндрия Баян Хонгор аймгийн гэрслэн батсан гэлэр даваа төг тойрлоо. За аймгийн эрслэн пүрүү гард Булган аймгийн Хэрийн Атүх аймгийн чин нам нун сөрөнгөөр даваад дуг дойрсон байна. Хөвсгөл аймгийн цагаан үрсэн Хэрийн Атүх аймгийн эрслэн Баттүв шин даваад дуг дойрлоо. За Сэлэнг аймгийн сансан Мэрия тав хамт өвчний үх аймгийн хэрцэг Гам Баяр аймгийн эрслэн Мин Цайхнаар давлаа. За холоос мордоо явсан да. За усаахан чацрахлаа да. Зохон аймгийн их улсан Мэрият бүх аймгийн чин дойд дөрж аймгийн эрслэн Батны Маар давлаа. За Захын аймгийн Дусан Зингэлсэн Мариат Алдрын спортын хорооны бүх аймгийн чин амарсанаа
аймгийн арслан ууган даваагаар даваа төг тойрлоо. Өвөрхан аймгийн баян голсон Мария төг аймгийн арслан Баттурж аймгийн очин лам жаваар давлаа. Хинтэй аймгийн баян хотгсон Мария төг аймгийн хурц арслан Хариулэг мөн Овд аймгийн алтайсан Мария төг аймгийн арслан Хишиг Батнар досүр давсан төг тойрч явна. За нэгэн давааны үргэлжлэлд аймгийн арслан Наран Баатартай аймгийн харцаг Батнем, аймгийн арслан Ариун Буянтай аймгийн харцаг Одсүрэн, аймгийн арслан Баяр Баатартай аймгийн харцаг Бомбаяр, аймгийн арслан Бямбуцогттай аймгийн харцаг Батбаатар, Цэргийн арслан Жамбулдаржтай аймгийн харцаг Төв аймгийн Одсүрэн, Дорногов аймгийн Ариа Төг аймгийн арслан Баатар Хөвтэй аймгийн харцаг Эрдэн Тулаг, аймгийн арслан Алтан Шагайтай аймгийн харцаг Дэлгэр Сайхан, аймгийн арслан Ганц Хойчтай аймгийн харцаг Алтан Үеиг, аймгийн арслан Цогтоогийн Мөнх Үертэй аймгийн харцаг Давгдөрж, аймгийн арслан Эр Болооттай аймгийн харцаг Анх Хоёр, аймгийн арслан Сумын Аваттай аймгийн харцаг Инг Чулуун, аймгийн арслан Баян Мөнхтэй аймгийн харцаг Батчаргал, аймгийн арслан Давгдөржтэй аймгийн харцаг Инг Баатар, аймгийн арслан Эрхэм Жаргалтай аймгийн харцаг Лавг Өчөр, аймгийн арслан Эрдэн Тулагтай аймгийн харцаг Баасан Жив онолтой арсан байна. Гараарай. За аймгийн арслан харцагууд гарыг. За гарыг өмөрсөн дээрэн сөрж суйлаад Өсгөө Батар дагуулаа өмөрсөн. За доор нөрчлөө. За Хүн аймгийн ургамлсан Мариат Говь хангай мэйбл компани өх бүхэн зүйл төрөлтөөний олон улсын хэмжээний мастер аймгийн гэрсэн Бүрүүгийн Өсгөө Батар аймгийн чин ганц заяагаар давлаа. Дархан уул аймгийн онгорсон Мариат Монголын төмөр замын замч нэгэмдгийн бүх аймгийн гэрсэн Ерөөлт давсан байна. Өвсгөл аймгийн цагаан өрсөн Мариат өвсгөлийн өчтөн дэвжээний үг аймгийн гэрсэн Жаргал Батад аваад өг тойрлоо. За сая дуудсан аймгийн арслан харцагууд байна. Өвөрхан аймгийн арслан Наран Баатартай аймгийн харцаг Батнем, аймгийн арслан Ариун Буянтай Дундуг аймгийн харцаг Одсүрэн, аймгийн арслан Баяр Баатартай аймгийн харцаг Бомбаяр, аймгийн арслан Бямбуцогттай аймгийн харцаг Батбаатар, Цэргийн арслан Жамбулдаржтай Төв аймгийн харцаг Одсүрэн, аймгийн арслан Баатар Хөвтэй аймгийн харцаг Эрдэн Тулаг, аймгийн арслан Алтан Шагайтай аймгийн харцаг Дэлгэр Сайхан, аймгийн арслан Ганц Хойчтай аймгийн харцаг Алтан Үеиг, аймгийн арслан Мөнх Хоёртай аймгийн харцаг Давгдөрж, аймгийн арслан Эр Болооттай аймгийн харцаг Анх Хоёр, аймгийн арслан Сумын Аваттай аймгийн харцаг Инг Чулуун, аймгийн арслан Баян Мөнхтэй аймгийн харцаг Батчаргал, аймгийн арслан Давгдөржтэй аймгийн харцаг Инг Баатар, аймгийн арслан Эрхэм Жаргалтай аймгийн харцаг Лавг Өчөр, аймгийн арслан Эрдэн Тулагтай аймгийн харцаг Баасан Жив онолтой арсан байна. Гараарай. За дүргэн гарыг.
За Баян Улгийн аймгийн нөлөө усан байрны төлөгийн хүчин дэвшээ зэвсэгт хүчний алдар спорт төрөний үх аймгийн гэрсэн Мустафа Дав. За Баруун Хонгодой усан дагуулсан төрүүлэлд орнорч удаа сая. Өвөр ханга аймгийн дарагдсан Мариэта Их Монголын хүчин дэвшээний өх аймгийн эчин Бямбуданит аймгийн арслан Нямаагаар давлаа. Харханга аймгийн хэрхэнсэн Мариэта Алдар спорт өрөө бүхэлэгт дэвшээний өх аймгийн эчин Мөнхөрдөн аймгийн арслан Батгэрлэр давлаа. За аймгийн хурц арслан Тангад даваад дүгдөөрчөө харагдан. За Хонгодод давж байна дэ. Харханга аймгийн Цэнкэрсэм Хэрият бүхэлэгт төвч нөх аймгийн Харцаг төр зовтох аймгийн гэрсэн Адиаг Баруун Хонгодод дараад давж байна. За Өвөрхангай аймгийн Зүүн Баяулан сүм Хэрият өх аймгийн арслан Цэдэн Содном давж байна. За Бүхэн Бэрэлдааны Нэгийн Давааны төгсгөлд аймгийн зан Эрдэн Уяртай аймгийн харцаг Төр Магна, аймгийн зан Анх Уяртай аймгийн харцаг Мандах, аймгийн зан Инк Амгалантай аймгийн харцаг Анх Уяр, аймгийн зан Буян Мөнхтэй аймгийн харцаг Ган Тулга, аймгийн зам Болдуватартай аймгийн харцаг Өвөрхангай Дөвшин Тулга, аймгийн зам Батсайхантай аймгийн харцаг Батсайхан, Төв аймгийн харцаг Батсайхан Тогоогийн Батсайхан аймгийн зам Батсайхантай юм байна. Аймгийн харцаг Бямбусүрэнтэй аймгийн харцаг Будаагийн Батсайхан. За аймгийн зам Инг Жаргалтай аймгийн харцаг Даштава, аймгийн зам Ганц Хойштай Цэргийн харцаг Дүгүр Дөрж, аймгийн зан Төр Болдтой аймгийн харцаг Адиаху, аймгийн зан Мөнх Рэдвитэй аймгийн харцаг Баян Мөнх, аймгийн зан Лав Гэрэлтэй аймгийн харцаг Дорж Сүрэн, аймгийн зан Болд Гэрэлтэй аймгийн харцаг Чин Тулга, аймгийн зан Тэгш Баяртай аймгийн зан Оргил Баатар, аймгийн зан Чүлтэн Мөнцөгтэй аймгийн зан Мандал Батар, аймгийн зам Бадрахтай аймгийн зан Ариун Баатар, аймгийн зан Адзаятай аймгийн зан Уртнасан нар
Бүхэн Британы нэгийн давааны төгсгөлд оноотой орсон байна. Аймгийн Арслан эрхэм жаргал даваад дуг тойрлоо. Аймгийн Арслан мөнх эрдэн даваад дуг тойрлоо. Аймгийн Арслан цээс үрэн даваад дуг тойрлоо. Улс аймгийн төсөм хэрэгт сүлд спортын хөрөө улс нуур дэвчээний үх аймгийн эрслэн мөнх баяр даваа дуг тойрлоо. Сэлэнг аймгийн скватер сүм хэрэгт тав хам дэвчээний үх аймгийн эрслэн тулг даваад дуг тойрчвэн. За улс аймгийн өндөр хангай сүм хэрэгт улс нуур дэвчээний үх аймгийн эрслэн тогтох чаргал даваа дуг тойрлоо. За хөлд нөрхт нь чэжээр дараад тохиолдуулчихвэн. Сэлэнг аймгийн Мандалсан Хэрийат уг аймгийн Арслан Баярбаатар аймгийн хэрцэг бум баяраар давлаа. Эрхэм хүндэт үзэгчдээ Монгол улсын үндэсний батлагдсаны 27 жилийн ойг зориулсан улс аймгийн алдар султай үед 250 зэрэг ам бүхэн барилдааны нэгэн даваа үргэлжилж байна. За Сэлэнг аймгийн Мандалсан Хэрийат уг аймгийн Арслан Баярбаатар том барайдаж дараад өвдөгөл үлчч байна. Сэлэнг аймгийн Мандалсан Хэрийат онцгой байдлын хязгаарын аврагч спорт хорооны бүх аймгийн Арслан насан зөх тим Баярбаатар аймгийн харцаг бум баяраар нэг давлаа. Говьлт аймгийн дэлгэр Арслан Хэрийат хамт таашир дэвчээний бүх аймгийн Арслан тогтох мэндийн сайхан жиргал давж Чувс аймгийн цагаан харган сумын бүх аймгийн нэчин мөнх эрдэнэ өвдөг ширөөдлөө. За хүсгэл аймгийн Хэрийат уг аймгийн Арслан Ашир эрдэнэ бэрэлдэн баруун тал орон зүгөө барьцаад авсан барьцаадарлаа. Аймгийн нэчин даваа дарж та энэ даваанд үж үзэн барьдаж байгаа. Аймгийн Арслан Ятам зэрэн бүх юм барилдаан нэг энэ даваанд аймгийн нэчин Отхон Баттай нолтой Арслан хоёр бүх юм барилдаан хэрэгэд зүүн тал орон зүгөөж барилдахаар боллоо. Аймгийн Арслан Эр болоод хөгийн барилдааны нэг энэ даваанд аймгийн ярдсан анх хоёртой нолтой Арслан хөж үзэн барьдаж байна. Аймгийн зам Батсайхан аймгийн харцага Тогоогийн Батсайхантай, аймгийн зам Бямбасүрэн аймгийн харцага Будаагийн Батсайхантай, аймгийн зам Энгчэр Хэнти аймгийн дэлгэр хаалсан Мариат Мөрөн Транс компани бүх аймгийн Арслан Адсия зүүн гаралтлараан давуулаа барай давлаа. За аймгийн Арслан Эрхээ болон аймгийн нэчин Ням Сайхан хоёрын барилдаан баруун тал орон зүлгэж барилдах гэж өгшөг байна. Зүүн тал орон зүлгэж байгаа бололтой. А Ням Сайхан нэчин бол Илэл цагаан ерн баруун та шаага өгж барилддаг. Хөмрөө зүтгэж гэж ус магадгүй бол барьсан дөрсөн ба нэлэг үлсний барьцыг савчаа барайд авсан. За аймгийн Арслан Төр Мөнх аймгийн Арслан Наранбаяр хоёрын барилдаан барьцаадарлаа. Сэлэнг аймгийн Мандалсан Мария Төгс Сумын аймгийн Арслан Хангай Наранбаяр аймгийн Арслан Төр Мөнхтэй үжил зүүн барилдаж байгаа. За Нөмнөг аймгийн Арслан Дамаа Сарангийн Бямзөгтийн барилдаан аймгийн Арслан Батбаатартай нолтой Арслан юм байна. Аймгийн Арслан Эрхий Улааны талаар айлцх барьсан сонгож барилдахаар болсон. За Алсын зөвний барьсан дүрсэн Ням Сайхан бол өөрөө баруун ташаатай баруун талдаа хөмрөө ирэх бах. Сайн шоу төгсөн барьсан тоор үүжинг шахад утах гэдэг туудлаа. Аймгийн Арслан Эр болоод мордлоод туудлаа. Аймгийн Арслан анх хоёр явдаж сайн хэл бяртай бөгт тоор үүлэш хад атсан мөхийн гүцэлээ. Баян өлгийн аймгийн Ариа Төх аймгийн Арслан Эр болоод тавлаа. За энэ Эр болоод Арслан бол сайнхан бие бэлдэртээ бас аралтай жастай юм сайхан Арслан энэ жил өнгөрсөн жил баян өлгий төрүүлсэн. Говьлт аймгийн Ариат хан таашир дэвчээний бүх аймгийн Арслан Дамаадаржийн Эрдэнэ тулг давлаа. За хөмрөхгүй өөрөө барьцаалаад орнорчч байна. За бүхэн аймгийн цагаан архын сүм Ариа Төх аймгийн нэчин Батын Дамаадарж аймгийн Арслан Хаши Эрдэнэ давлаа. За аймгийн баяр наадамд бас хэдэн удаа шавг өрсөн сайхан бие бэлдэртэй аймгийн нэчин бол аймгийн нэчин Дамаадарч сүүлийн бас мэдээ хэдэн жил утаа бас аймгийн нэчин золтой барьдаж хаж байгаа бөхөө. Монгол улсад ардчилсан шин үндсэн хууль батлагдсны 27 жилийн ой зориулсан улс аймгийн алдар султай үед төхийн барилдааны нэгэн даваа үргэлжилсээр байна. Өмнөг аймгийн Номгол улсын Мөрөд аймгийн Арслан Дамаасрынгийн Бямзогтын барилдаа эдг үлсний барьсан дөрсөн зүүн талдааг Америк гадаад туудлаа.
Аймгийн Ардсаг Батбаатар тань олтой арсан аймгийн арсан бямц цогтой цэнхэр зүдэг хөрөн шүүдэгтэй арабдгны болттой баритж байна. Өмнө го аймгийн Номгонс Мария таймгийн зан даваа сэрэнгийн хөө. За зам аймгийн цагаанс Мария тухайнгийн нэмэгдэж даваа дэрч. Хоёулт аймгийн төгөлс Мария тухайнгийн арсан эрдэн тулгнаар давжээ. Ховд аймгийн мөнх хайрхан Мария Тэрдний жимгэн бааны бүх аймгийн арсан бүрнэгийн баян мөнх юм барилд дэлег үлсний барьсан дөрөвчтэй. Өвөрнг аймгийн 30 үлсэн Мария Дух аймгийн арсаг Сэндэ юу Шинбатчар галтай онол таарсан аймгийн арсан бүрнэгийн баян мөнх. Саалтан шиг арслангийн барилд Сэнжигний барьцтай баян онгор аймгийн бүх аймгийн арсаг дэлег сайхан таанд донд онол таарсан. Аймгийн зан төр болдгийн барилдаан элэг үлсний барилдаа барилдаан үргэлжилсээр юм. Зөвсөлтөчний 325 дугаар ангийн бүх аймгийн хадсаг гам тулаг аймгийн зам боён мөнхөөр давлаа. Булган аймгийн Урхан Мариат хилчин спортын ороо булган дэвчэний бүх аймгийн арсан Сумья Бат давлаа. Говлт аймгийн Цэлс Мэрэл хантай шир дэвчэний үх аймгийн зан Ариун Баатрын барилдаан барьсан дрэгүү жобон цаа шуудагцмарсан бүргөт хөлсөн. Дорногов аймгийн Мандагсан Мэрэл үх аймгийн арслан Баатар хүү давч байна. Өнгөрөгч 2018 онд Дорногов аймгийн Баяр Наадам төрүүлсэн аймгийн арслан Баатар хүү давлаа. Сайн бүхэн барилдааны нэг энэ давааны үргэлжлэлд аймгийн цаан цолтой бүхшүүд гарч ирсэн байна. Сэлэнг аймгийн Мандалсмын бүх аймгийн зангийн гişрэг болгоод ирсэн. Аймгийн зан Тэгшвэрийн барилдаан барьсуулаа салдаа. За баруун талаас сугдаа барай давлаа Тэгшвэр. Улаан хөрөн зодог улаан хөрөн шүүдэгтэй барилдаж байгаа төв аймгийн Эрдэнэ зансан барилд аймгийн зан Тэгшвэр. Аймгийн зан Оргил Баатартай нолтаарсан юм байна. Сэлэнг аймгийн Орхон Тулсан барилд аймгийн зан Сүгбатын Оргил Баатартай. Сайн бям цогтарсан гээ барилдаан баруун талаар зодогоо тань шүүдэгний барьсан дүрсэндэ. Овс аймгийн зүүн хангаас Мари Дух аймгийн зам баасан дөрж юм бол Батар аймгийн ардсаг төвшин тулгтай энэ доманд нолтаар арсан хоёр үхэн барилдаа барьсан дрэгүү явна. Аймгийн зан ганц зөгт юм Батар аймгийн зан Ариун Баатартай нолтаар арсан. Аймгийн ардсаг ядан сүрэнг даваад төрч юм. Аран аймгийн өлс идсэн Мари Дух бүхүлэг төвчний бүх аймгийн нэчин Отхон Баттавлаа. Сааврын аймгийн арсан Наран Баатар бай Онгор аймгийн бүх аймгийн ардсаг инкубатор тав үзэн зам барилдаж байгаа. Баян Монгор арсангийн барилдаан зөвхөн талаар зодгоо шүүдэгний барьсан дүрлээ. Баян Онгор аймгийн жиргэлэнсэн Мария Дух аймгийн ардсаг Батбаатар. Аймгийн зам лав өгөрөл бүх юм барилдааны нэг энэ даван Дундуг аймгийн горын сайханс Мариат Сууд Констракшн компани бүх аймгийн ардсаг бол Батбаатарын дорц сөрөнтэй онолтой арсан хоёр өх барьсуулаа салдаа гэв нэ. Өвөрнг аймгийн нарийн тэлсэн Мариат Макс Группийн бүх аймгийн арсан хав өгдөрч тавлаа. Баян Онгор аймгийн бүх аймгийн арсаг инкубатор бүгдшээр одлоо. Аймгийн зан Оюун Батын Батчараг бүх юм барилдааны заа зүүн талд Монголч байраад мөхийн гүйцэж байна. Төв аймгийн Эрдэнэ зан зан Мариат Дүнжин Гарав дэвчэний аймгийн зан Чүлтэн Пунцаг тавлаа. Аймгийн зан Чүлтэн Пунцаг тавж оргилдэн. Аймгийн зан Чүлтэн Бунцаг энэ аймгийн Цэнхэр Мандалсан юм бөх аймгийн зан Мандал Батар давсан заа суугдаж мордоо давах шиг байна. Хинти аймгийн Батчар хэлсэн Мариат Хилийн Сэргийн Техник зүүн 64 дугаар ангийн бөх аймгийн зан Ганзөгт юм Батар аймгийн зан Ариун Баатар авлаа. За хагалж удаа. За тэр хөлөө удаа дугшин удаасан дөвдөглүүлчлээ. Өмнө нь аймгийн Номгонс Мариат Ух аймгийн ардсаг мандахын Ати Ах удаа бож аймгийн зан тэр бол дөвдөг шир одлоо. Их говийн хөлтөнд дэвчэний Ух аймгийн ардсаг Ати Ах аймгийн зан төр болдоор давлаа. Хагалж гудаж тэнцвэр алдуулаад тэр чигтэн сонгод татаад аймгийн зам Мегмарын Тэгшвэр аймгийн зан Оргил Баатар хоёрын барилдаан барьсуулаа салдаа л юм уу.
сэргийн гэрсэн жамбалдарж бүх хэмбэрэлдааны нэг энэ даван цөөн эмгийн заамар сумын бүх аймгийн ярц годсрынтэй онолтарсан за баруун талд гарын нургуулсан мөрсөн мушкад мөхийн гүйцээд сэлэнгэнгийн орхон тулсан мари таван хаан бүхийн дэвчээний бүх аймгийн зан сөх хотын оргил баатар давла говьлт аймгийн бигэрсэн мари тан тайшир дэвчээний бүх аймгийн гэрсэн жаргал сайхны алтан шага баян хонгор аймгийн бүх аймгийн ярц гад дэлгэр сайхны нэг энэ даван дуу төшөрөд боллаа аймгийн зан лав гэрлийн барилдаа мэрсэн дүрээгүй юм аймгийн ярцагд орцсорнтой онолтаарсан завхан аймгийн яр уусан мари аймгийн гэрсэн мөнгө төрийн хуу аймгийн зан лав гэрэл барилдаж байна обс аймгийн гэрэлсэн мари төхийн обс нургалын бүх аймгийн гэрсэн цогтоогийн мөнгө баяр давла аймгийн ярцагд лав гэрэлж авдаг ширхтлөө за баян мөнгө гэрсэн толгоогийн нургалаа дараа барайд авсан за зүүн талаан дав болоод тохох үед халуусан ингэж тохочхож магадгүй Давуулаа барайд авсанда Ховд аймгийн мөнгө хайрхан Сүмэрийн Эрдэнэ Шимгэн бааны бүх аймгийн гэрсэн бүрнийгийн баян мөнгөний барилдаа мэрцэдэрлээ. Ховд аймгийн үйл Сүмэрийн тав дэвчээний бүх аймгийн зан Өвөрхан аймгийн баян өндөр Сүмэрийн их Монголын өвчтөн бүхний дэвчээний бүх аймгийн зан Лавгийн Бат сайхан давлаа. Баян өндөр аймгийн зан Дэмпсүрэн за Ус аймгийн гэрсэн Овс аймгийн зүүн гайсан Мариат Улаанбаатар Дөмөр замын бүх аймгийн зам баасан дээр Чимболтматрын барилдаа элег үлсний барилдаа барилдаан өргөлж үсээр юм. Баян хонгор аймгийн хүрээ мэрэлсэн Мариат их богд төвчний бүх цэргийн гэрсэн Жамбалдурч тава докторлоо. Аймгийн ард цагт сөрөнгөр давлаа. Аймгийн зам болдгорл энэ даванд аймгийн ярцаг чин тулхтай онолтоорс элег үлсний барилцтай барилдаан өргөлж үсээр юм. Хэнтэ аймгийн биндэрс мэрэт хилчин спорт хорооны бүх аймгийн гэрсэн гүр зулын ганц хоожийн барилдаан өргөлж үсээр байна. Заадагад мордцсон төв аймгийн эрдэн зөндсөн мэрэт дүнжин гарамт бичээний бүх аймгийн ярцаг дачтава давлаа. За дачтавагийн үед бол сайхан бий бэлдэртэй аралтай ажилттай бөхөө. Сэлэнг аймгийн мандалсмын бүх аймгийн зан инкчэрглаар давч байна аймгийн ярцаг дачтава. Аймгийн зам баасан дээр Чимболтматар өрнгөн аймгийн хар орны сумын бүх аймгийн ярцаг төвшин тулхтай энэ даванд үз үзэн барилдж байна. Саа сугтаа барайд авсан. Аймгийн гэрсэн ариун буян. Аймгийн ярцаг дөрсрөнтэй энэ даванд онолтаарсан. Одсрөнтэй онолтаарсан юм байна. За гарын гатуур нь уургалсан өнтөрсөн байдалтай барилдаа өргөж үзсээр юм аймгийн зам Болтматар. Болдматар зааны үед бол саралтай бертай зан улсын баяр наадамд чотоо бас хэдэн утаа гурвда бүч байсан зан батмөнхийг л утаа гурвын даванд өгч хөрөөдүүлж байсан бөхөө завхан аймгийн ариат аймгийн харцаг шагдар сөрөнгийн чин тулга давлаа мордлоо давлаа ховд аймгийн мөнгө хайрхан ариат эрдний шимгэн бааны бүх аймгийн гарслан бүрнийгийн баян мөнгө давлаа аймгийн харцаг батчир гол өгч хөрөөдлөө аймгийн зан анх хоёр аймгийн ярцаг манд хоёрын барилдаан зүүн талаараа зулгсан анх хоёроос нь хутга ирж магадгүй те өмнө нь аймгийн номгонс мэрид өх аймгийн ярцаг аймгийн зан анх хоёр цэнхэр зүдэг болон шууд өгтөй барилдаж сайхан лав сугдлаа за мандхын хөвд ч одоо бас бүхэн удамтай алдар төгч игждэй мөнгө тобргуулсан нь ч батам очир нарын одоо хамаатан юм бөхөө ерөнхийдөө бас биеийн хий салбраар бол батам очир начинтай хэд төстө харагддаг За аймгийн гэрсэн ариун буян аймгийн ярцаг одсрын хоёрын барилдаан дундуг аймгийн хоёр бүхэн барилд ариун буян араар нь шат мордсон давлаа. Дундуг аймгийн атаа цагсан барилд өх аймгийн гэрсэн ариун буян давж дундуг аймгийн баян жирг нуусан юм бөх аймгийн ярцаг одсрын өвд өшөр одлоо. Аймгийн гэрсэн ариун буян аймгийн ярцаг одсрын гэр давлаа. За аймгийн ярцаг баян билгийн баян мөнгөний барилдаан суугатал баруун хавирлаа хавир хараа дутуудлаа. Аймгийн зан За баруун хөлтөн суугаад дутуудсан. Өмнө нь аймгийн номгонс мэрид өх аймгийн зан анх хоёр даваа докторлоо.
Саган Сожерслан Аймги Арсагалт ууйг хоёр имбэрэлтэн барьсаар дурлаа Аран аймгийн бүх аймгийн Арсагалт ууйг зөнгөрсөдөг тавирдаж байна. Монгол улсын шинэ үндсэн хуулийн 26 жилийн өмнө зэрүүлсэн Аймгийн за Мөнхөрөөд үйн дэмэн давс аймгийн дэссэн Мари Бүхин Обсны ургал юм бүх аймгийн Арсаг Баянбилгийн Баян Мөнхтөө нултаарсан. Өмнө нь аймгийн Номгол улсын Мари Бүхин аймгийн зан анх хоёрын нэг ин дэмэн дочроо хонд авч хавралтаныг харууллаа. Сайн Болдбаатар зан шууд өгний бирсэн сүрээд хөөлөө. Баруун гардлаараа давуулаа барайд авсан байна аймгийн зан Болдбаатар. Аймгийн Арсаг төвшин дулахтай нэг ин дэмэн хүчүүд зан барилдаж байгаа. Аймгийн за Мөнхөрөөдөө аймгийн Арсаг Баян Мөнхөрийн барилдаан барьцдаглаа. Савхан аймгийн Яр улсын Мария Төх аймгийн зан Лав гэрэл аймгийн Арсаг Дорсрын гэр нэг давжээ. Сэлэн аймгийн Сансан Мария Төх аймгийн зан Эрдэнэ Баяр Хөвсгөл аймгийн цагаан өрсөн Мари Тулсын гэрэл Баярагийн хөө аймгийн Арцаг төр магнайтай барилдаж байна. Гал бүртөө компани өх аймгийн Арцаг төр магнай. Хэнтэ аймгийн Биндэрсэн Мари Төх аймгийн Арсан Гансууч Аранг аймгийн Ариад Бөгөөдөх Дэвжээний хөө аймгийн Арцаг Алтан Хуйг хоёрын барилдаан барьсдор тавилцжээ. Завхан аймгийн Яр улсын Мари Төх аймгийн зан Хав гэрэл аймгийн Арцаг Дорсрын нэг энэ давандууд өчрөө дуулж байгаа барилдаан гаргууллаа. Сайн аймгийн Арцаг Дүгүр дөрч юм барилдаан байна. Дүгүр дөрч аймгийн зан ганц хоёрын хоорондоо нолтаарсан. Говьлт аймгийн Дэлгэрсэн Мари Тантай Шэр Дэвчээний үх аймгийн зан ганц хоёрын усал нэг аймгийн Арслангийн хэмжээнд лото барилдаж байгаа бэртэ аралтай аймгийн зан. Хэнтэ аймгийн Биндэрсэн Мари Хилчин спортын өрөө хан хэнтэ явраа Дэвчээний үх аймгийн Арслан гүр зуулын ганц хоёрын аймгийн Арцаг Алтан Хуйгаар давлаа. Булган аймгийн Тэшигсэн Эриад Булган Дэвжээний бүх аймгийн зам Мөнхөрөөдөө аймгийн Арцаг Баян Мөнхөр нэг давлаа. Аймгийн зан Эрдэнэ Баяр Гал Бүртөө компани бүх аймгийн Арцаг Төр Магна хоёрын барилдаа элег үлсний барилдаа барилдаан үргэлж үсээр юм. Аймгийн Баяр Наадамд хоёр удаа зөөрүүлсэн бас олон жил сайн барилдаж чаж байгаа аймгийн зан Батсангийн Эрдэнэ Баяр. Говьлт аймгийн Дэлгэрсэн бүх аймгийн зан ганц сооч аймгийн Арцаг Дүгүр дөрч хоёрын барилдаан барьцсан төрч барилдахаар боллоо. Цэнкэр зодог улаан шуудагтай барилдаж чуван Даян Дэвчээний бүх аймгийн Арцаг Дүгүр дөрч. Аймгийн зан Эрдэнэ Баяр ингэж болон холоос давхар очих үедээ зарим үед ч сөрхий данстаа давхар очдаг баруун ташаага хан тавьж гоод давхар очих гэж ус магадгүй аймгийн зан Эрдэнэ Баяр. Гал бүртөө компани бүх аймгийн Арсаг Төр Магнагийн барилдаа элег үлсний барьсан дүрлээ. Хүч төхийн барилдааны хоёрын даваа хэлхэд бэлэн болоод байна. Бүхэн барилдааны хоёрын даваа улсын өвөрөг батсан үйлтэй. Сайн хол олсны давхар очиад туудлаа аймгийн зан Эрдэнэ Баяр. Улсын Арслан бүрэн төгөстэй Сэлэн аймгийн чинь улаан цагаан. Улсын Арслан оюун болдтой Завхан аймгийн чинь ширүүнэн боо. Улсын Арслан бүрэн төгөстэй Улсын аймгийн чинь цэн дэйвш. Улсын Гэрэл Батар энтэй Өвсгөл аймгийн чинь Эрдэнэ Батар. Улсын зан Өсөх Баяртай Завхан аймгийн чинь Баяр Батар. Улсын зан Төвшин Баяртай. Аймгийн зан Болдбаатар хайлцах гэрсэн Мортоод мөхийн гүцэлээ. Өвс аймгийн зүүн гайсан Мари Төх аймгийн зан Болдбаатар давлаа. Завхан аймгийн Отхонсан Мари Даян Бүхин Дэвчээний бүх аймгийн Арцаг Дүгүр дөрж давлаа. Аймгийн зан Эрдэнэ Баяр баруун талаар онцлогсон зан шууд өгний барьсан дүрлээ тэ. Улсын Арцаг Батар энтэй Цэргийн чин Биндэр яа. Улсын Арцаг Бадарчтай аймгийн чин Отхон Батар. Улсын Арцаг Хангайтай Харханга аймгийн чин Мөнхөр Дэн. Улсын Арцаг Золбоотой Өмнө Гоо аймгийн чин Төгс Төлгөө. Улсын Арцаг Мөнгөн Баатартай аймгийн зан Эрдэнэ Баярын барилдаан зүүн талаар онцлогж барилдахаар боллоо. Өсгөдөр Өргөн Дэлгэн чин Энхөттэй Завхан аймгийн чин Амар Санаанаар тус тус оноотаарсан байна. Бараарай. За аймгийн зан Болдбаатар Цэргийн Арцаг Дүгүр Дөрч нар тус өрнөд нэг давсан байна. Одоо барилдааны төлбөд
Аймгийн зан эрдэнэ үйр аймгийн ярцаг төрмөгнө үйрийн бэрэлтэн баруун талаар нь зологод авхуулж өгдөгний бэрэлсэн дөрч бэрэлтхаар боллоо. Монгол дөрийн баяр наадамд 5 удаа төрүүлж 5 удаа үзүүлсэн алдарт бүх даяар дурсагдах талайд энэ дархан аварга дамлин аваргын ач хүү аймгийн ярцаг төрмөгнө бэрэлдэж байна. Саатаргоос 27 жилийн тэрте ардчилсан шинэ үнсэн үйлэг баталгаажсан явсан ардын хурлын депутатууд буян тухай спортын орны хүндэтгэлийн суудалд баяр айлсан байна. Даяар дурсагдах талай дайны дархан аварга жигчдийн мөнхө таврах 20 дугаар зууны манлай бүх дархан аварга хорлоогийн баян мөнхө аварга гал талдарт аваргууд отов бас ардчилсан шинэ үнсэн үйлэг отов баталгаажсан явсан. Саараар нашаад мөрдсөн давлаа. Сэлэнгэмгийн сансан өрөөд хаймгийн зам бат сэнгэлийн эрдэнэ баяр Галбөртөө компани хаймгийн арас төр магнаа гар давлаа. Эрх мөндөд үзэгчдээ Монгол улсын шинэ үндсэн хуулийн 26 жилийн амбаар илцэрсэн үндэсний үхэн бэрэлдэхүүн ардчилсан шинэ үндсэн хуулийг баталгаажсан явсан тухайн үеийн ардын хурлын депутатууд Монгол Буян тухай спортын ордны хүндэтгэлийн суудлаас үндсэн хуулийн 27 жилийн ой зориулсан хүч түүхийн барилдааныг үз сонирхож байна. Барууны дагуурт Арханга аймгийн булгансан хэрийн ят зэвсэгчний 150 дугаар анги Алтан Дурнад Монгол компани бүх улсын эрсдэн төрөв давг нар мөнгөйлэн бөхчүүд бүрэлдэхээр орч ирлээ. Хүч төхөний бүрэлдэхүүн хоёрын даванд улсын өмнө батсан үртэй хэнтэй ингэ нэг чинь тулаг. Эрх мөндөд үзэгчтэй ардчилсан шинэ үндсэн хууль батлагдсаны 27 жилийн ой зориулсан улс аймгийн алдарсан төвчд 256 бүх юм барилдааны хоёрын дава хэллээ. Улсын гэрд батэрдэнтэй хөвсгөл аймгийн өчин гэрдэн баатар, улсын зан өсгөө ертэй завхан аймгийн өчин баяр баатар, улсын зан төвшин баяртай өвөрхан аймгийн өчин бэмбудэрид, улсын зан сорон зүмбулдатай сэлэг аймгийн өчин баатар болдон, улсын харцаг улам баяртай улс аймгийн өчин эгсэр болон, улсын харцаг батүүлсэн өтэй... Бүхийн барилдааны нэг энэ дованд улсын аварга батсан өртэй аймгийн өчин дулаг улсын өрсөн бүрэн төгөстэй аймгийн өчин улан алцгаан. Улсын эрсэн оюун болдтой аймгийн эчин Ширв Нимбу, улсын эрсэн Бөрөв Давгтай, Өвсн Урд Эвчэний бүх аймгийн эчин Зэнд Аюуш, улсын гард Бат Эрдэнтэй аймгийн эчин Эрдэн Баатар, улсын зан Өсхөө Эрдэ аймгийн эчин Баяр Бат, улсын зан Дөвшин Баяр та аймгийн эчин Билгүүтэй, улсын Өсхөдөр Өрөн Дэлгэрхэн эчин Инкваттай, аймгийн эчин Амар Санаанар тус тус бүхийн барилдааны нэг энэ даванд нултаарчээ. За баруун талд Хонгот Улмаг хингүүлсэж байна. Хэнтэй аймгийн өмнө дэлгэрсэн Мариат хан энтэй аварга дэвчээний дэргэдэх аваргууд хөлөөвийн бүх Монгол улсын гарсан энгтэгсийн оюун болтоо хоёр давлаа. Улсын гарсан бүрэн дөгсөө Сэлэнг аймгийн баруун бүрэнсэн Мариат ух аймгийн эчин улаан алзгантай нь ултаарсан барилдахаар орж хэллээ. Улсын аварга Батсүр Хэнтэй аймгийн Батшир хэлсэн Мариат ух аймгийн эчин Бавуу Удрыжийн тулгтаа нултаарсан Хэнтэй аймгийн Батшир хэлсэн Мариат аймгийн гарсан Бавуу Удрыж гэж отов 1970-80 оны үед барилдаж байсан аймгийн гарсан золтой хүний хүү аймгийн эчин тулг өнгөрөх 2018 онд Хэнтэй аймгийн Баяр Наадам тав давж аймгийн эчин тулгыг үрдсэн. Булган аймгийн бүр Гангайсан Мариат Хилчин спорт орооны бүх Монгол улсын зам өнгө сайхны өсөх баяр аймгийн эчин Баяр Баттай нултаарсан дэлгэцний баруун гар талд барилдахаар орж эхэллээ. Улсын эчин Чулуун Баттай аймгийн харцаг Гамбаяр, улсын эчин Баттай аймгийн харцаг Батбаатар, улсын эчин Цаа Очиртай аймгийн харцаг Гантулаг, улсын эчин Шилбаяртай аймгийн харцаг... За улсын зан Сарамзан болд бүх юм барилдааны хоёрын даванд аймгийн эчин Баатар болдтой нултаарсан үжилсэн барилдаж байна. За өнгөрөх ширн намраас оч томоохон барилдаан төдийлнээх барилдаагүй бүх улсын зан Сарамзан болд Баянгор аймгийн Баян Бологсон Мариат хүч спорт ороо Мөнхийн Өсөг Группийн бүх улсын ярцаг расаг сөрөнгийн золбо хоёр давлаа. Улсын эчин Шигбаатар аймгийн зам Бадрах, улсын эчин Цэрэгтэй аймгийн зам Чүлтэн Хүнцэг,
Улсын ярд цагаал болбо бүхэн барилдааны 2-ын дованд өмнөгөө аймгийн бүх аймгийн нэчин төгсдөлгөөнийг өвтгшөр одуулсан. Сүү хонгонд суулаа таасангваа. Алдар спортын хороо бүхэн өвсн ургал гац урт гөрөвпийн бүх Монгол улсын арсан бүрийн бүрэн дөгстэй бүх аймгийн нэчин улаан алзгаан өвтгшөр одлоо. За зөв үлийн авсан дамжаа дардн гарсан. Хутгалаа аймгийн нэчин тулга. За тоор шаргашаан дэрлээд давж байна. Улсын аврага бат суур хинтэй аймгийн бачир хэлсэн юм бүх аймгийн нэчин бав ударжийн тулгаар хоёр давлаа. Улсын зан сарын зан болтоо аймгийн нэчин баатар бол хоёрын барилдаан барьсан дэрэгүүж юм байна. За сарын зан болцгоо бол барьцгүй игэм дахимд нь барьцгүй хавсар нь бас олмонт хийцтэй уран барилдаантай бөхөө. Монгол улсын өсгөл төр өрнөлт дэлгэрэн нэчин инкбот энэ даванд аймгийн нэчин амар санаатай нолтой арс хоёр үхийн барилдаан барьсан дэрэгүүж юм байна. Алс ярц батлцыг бүх юм барилдааны 2-ын дуванд аймгийн нэчин дойд дөрж тоонолт харсан. Сүхбаатар аймгийн онгонс мөрөд холс ярц мөнгөн баатрын барилдаан барьсан дэрэгүүж юм. Холс ярц баатар ч аймгийн нэчин отхон бат 2-ын барилдаан сүнжигний барьсан дөрсөн. Хаглаа татчихж магадгүй барьсан дөрсөн юм. Монгол улсын өдөмрийн баатар Монгол улсын гавья тамирчин улсын зан төвшин баярын барилдаан баруун талаараа 4700 барилцаад авчээ. Өвөрхан аймаг ирээд үх аймгийн нэчин Бямбад өнөдтөө нолтаарсан улсын зан төвшин баяр. Бямбад өнөдтийн хувьд л ер нь усал барилдаа сурцсал аймгийн нэчин да. Монгол өхийн өргөнд аврах мөнгө хутыг бас өвдөг шороодуулж байсан. Төвшин баяр зан зүүн талдаа нэг тусгачхаж ус магадгүй барьсан дүрсэн. Улсын ярц ханга аймгийн нэчин мөнгө эрдэнтэй нолтаарсан сэнжигний бэрсэнс нэг баруун гон зугаа дутуудсан. Монгол улсын өдөмрийн баатар гавья тамирчин улсын зан төвшин баяр аймгийн нэчин Бямдэнд 2-ын барилдаа элег улсын барилдаа барилдаа өргөж үзсээр юм. За энэ улсын ярцаг бат улсын аймгийн нэчин дойд дөрж 2-ын барилдаа барьсан дүрээгүй юм. За төвшин баяр цаарын гол удаарай. Монгол улсын өсгөл өрнөлт дэлгэрэн нэчин инкбот Савхан аймгийн тосон цэнгэлсэн юм бүх аймгийн нэчин мөнгө цэнгэлийн амар санаатай нолтаарс хоёр өхөр сулаа салдаа гэвэн. Улсын зан сарын зан бол аймгийн нэчин баатар бол хоёрын барилдаа элег үлсний барилдаа барилдаан өргөлж үзсээр юм. Сарын зан бол зан зүүн гарт харайлыг үстэй барилдаа авлаа. Улсын ярц хангагийн барилдаан сэрүү барилдаа сүнжигний барилдаа барилдаан өргөлж үзсээр юм. Болгоо аймгийн сайхансан мөрөд Монгол улсын өдөмрийн баатар Монгол улсын гавья тамирчин улсын зан айдынгийн төвшин баяр аймгийн нэчин Бямдэнтиор хоёр давлаа. За энэ баруун талд Монгол төлсөн. Сүнжигний ерсэн баруун талд нэг Монгол шөөгөө дутуудлаа аймгийн нэчин мөнгө эрдэнтэй нь олтаарсан Арган аймгийн бүхэлэг төвчний бүхөө. Улсын зан сарын зан бол аймгийн нэчин баатар бол хоёрын барилдаан барьсан дэрэгүү юм байна. Улсын нэчин өгч хэрэнгэр бүх юм барилдааны хоёрын даванд аймгийн зан урт насантай нь олтаарчээ.
Ховд аймгийн үеийн засгийн мэрийн товд үхэн дэвчээний бүх аймгийн зан уртнаас Сэнгэр зодог Сэнгэр шуудагтай баярлаж байна. Аалс ярцгангай арангай аймгийн яриад бүх үхэн дэвчээний бүх аймгийн эчин Уян Баатарын Мөнхөрдөнтэй хүжүүлэн баярлаж байна. Аймгийн эчин Мөнхөрдний үед улсын ярцг гэлэг жамцын Батбаарын шив. За Сэнжигний ерсэн суртуулан татгаад өвдөгдөв чиж байна. Говьт аймгийн Цэлс Мария Тантай ширлэв дэвчээний бүх улсын гард Батбаарт энэ аймгийн эчин Эрдэнэ Баатараар 2 давлаа. Улсын эчин Андар бүх юм барилдаан 2-ын даванд чин дулахтай оноолтаар 2 үх юм барилдаан барьсан дэрэггүй юм. Улсын эчин гандулгын даваанд аймгийн эчин Батын даваад арч тоонолт арсан барилдаж байгаа. Улсын ярсаг бат улсын аймгийн эчин Дойд дөр ширийн барилдаан зүүн талаараа зогсон до шуудгын барьсан дөрсөн. Улсын эчин Сэнгэсрэн бүхэн барилдааны 2-ын даваанд аймгийн ярсаг Наран Баяр тоонолт арч Хишиг Баатар нэчин зөрүүлөд мушгүүлсэн. За зөрүүд мордотой ирсэн давлаа. За өгсөнгүүд арчж байна. Хэнти аймгийн Батчир Элсэн Мариад хилчин спортын хорооны бөх аймгийн зан ган зөгтийн Баатархта бүж улсын эчин Хишиг Баатар бүгшөр одлоо. Улсын ярцаг Баатарч бүхэн барилдааны 2-ын дуванд аймгийн эчин Отхон Баттай оноолтоо арсан 2 үхэн барилдаа өргөлж үсэрэм баруун талдан бэрдэж мушиглаа. Ховд аймгийн ариад улсын ярцаг Баталцы давлаа. Булган өгөөжгөн баны бөх улсын ярцаг баяр хөөгийн Баталцы давлаа. Саа зогсон мэрсэн баруун хавир яд мэхийн гүцээч байна. Сэлэнг аймгийн Орхон Тулсан Мари 5 хан бүхэн дэвчээний үх аймгийн Зансаг Хутын Оргил Баатар давж улсын эчин Чимэдэрж өвдөг шир одлоо. Говьт аймгийн Эрдэнэс Мариад хилчин спортын ороо хан тайшир дэвчээний бүх улсын зам баталгын сорон зам болдовч аймгийн эчин Баатар болдовдөг шир одлоо. Нэг үе чирэн заан танхимын барилдаанд ер нь тун алга салгуул барилддаг байсан бүхтэй улсын зам сорон зам болдов. Ийцтэй бас уран барилдаантай бөхөө. Улсын ерсэн бүрэг удамг бүх юм барилдааны 2-ын даваанд аймгийн эчин Сэндэ Юуштэ онолтаарс 2 үх юм барилдаа элег үлсний барьсан дүрлээ. Бүрэг удамг гарсан юм барилдаан. За улсын эчин Дахан Баттай аймгийн зан Мөнхрэдвэ. Улсын эчин Амар Жаргалтай аймгийн зан Бямбасүрэг. Улсын эчин Тэрэн Зогтхтай аймгийн зан Батсайхан. Улсын эчин Даваа Очиртай аймгийн зан Болдбаатар. Улсын эчин Бат Эрдэнэ бүх юм барилдааны 2-ын даваанд аймгийн зан Лав Гэрэлтэй онолтоо арсан гэж үзэн барилдаж байна. Аймгийн хурцарсан Дангадтай аймгийн зан Эрдэнэ Баяр. Аймгийн хурцарсан Ариун Бэлэгтэй аймгийн зан. Улсын ярцаг Батарчийн барилдаан бас нэлийн айлуудаа ширч байна. За Бат Эрдэнэ чинь зан аллаа. Барин Азэр өндөрч бас алыг сүрхий салхитай барилддаг л бөхтөө. Сүх уттай аймгийн гэрсэн Лав Гэрэлтэй. Аймгийн хурцарсан Ууган Баяртай аймгийн гэрсэн Баян Мөнхө. Аймгийн гэрсэн Отхон Баатартай аймгийн гэрсэн Сумья Баатар. Аймгийн гэрсэн Сүмэн Чулуунтай аймгийн гэрсэн Улсын зан өсөх хоёр 2-ын даваан Завхан аймгийн тосон Зэнгэлс Мариад өх. Аймгийн гэрсэн Аймгийн очин Баяр Баттай 2-ын даваан төж үзэн барилдаж байна. Аймгийн гэрсэн Тайвтай аймгийн Улсын очин Лаачэр Говьлтай аймгийн Ариа Таймгийн Ардсаг. Галавдрахын ган дулахтай оноолтоо арсан барьсуулаасалдаа дэвнэ. За баруун хав ирлээ. Уулын гоё хав ирсэн ч өөр аргачаа суучих шиг байх юм. Улсын эчин Хөгчрэн гэр давж Ховд аймгийн үеийн сумын бүх аймгийн зан уртнасан өвдөг шир одлоо. Одоогийн чандмын сумэрийн тархан аймгийн хангард спортын өрөөний бүх улсын зам Бямбадарч хөө улсын эчин Заяа Мандах хоёр даваа төгтөрлөө.
Улсын хөрцөг мөнгөн баатар өхийн бэрэлдэхүүн хоёрын даванд дурдад амгийн баян болсон эрийэт өв аймгийн өч мөнгө чирэглэг бижгүүтэй тэнос тарсан хүч үзсээр байна. За харцаг батар харцагдар шигшээд баруун мордоо нутуулсан дагуул төмөрчих гээд байна. Улсын харцаг батар эрдэнтэй арангай хотонсон эрийэт өв цэргийн өч биндри явж хүч үзэн бэрэлдэж байгаа. За тойгдоод үлгэлүүлчлээ. За хүн аймгийн өгөрсөн эрийэт засаг хөнгөрөө пимбөх Улсын хөрцөг намын бүрүүийн батар эрдэн цэргийн ирчим биндри ягаар хоёр давлаа. Хоёр стэн гин жиргэлсэн хэрийэт хантайш руу хилдэвч юу би ойлгом бол юу. За улсын хөрцөг батар эрдэн Арангай аймгийн ирээд ух аймгийн ирчим биндри ягаар сая хоёр давлаа. Улсын ирчим гамбалдын баасан дэржин даван аймгийн хөрцөг дүүгүр дөрчтөө нолтаарсан барьсуулаасалдаа жабана. Улсын ярцаг Мөнгөн Баатрын барилдаан баруун талаараа зодог шууд өгдсөн барьцнаас барилдаа өргөжлөхөр боллоо. За мордхотны дагуул хөмрөд утууч өр харцаг батарч. Улсын ярцаг батарч үхэн барилдааны хоёрын дуван Дарангай аймгийн Улсын эзэмийн бүх аймгийн өчн Отхон Батыг суугаж мөшгөө нөхөйг үйлсэлээ. Нутгийн буян группийн бүх улсын ярцаг Мэгмрийн Баатарч аймгийн өчн Отхон Батаар хоёр давлаа. Улсын ичин гамбалдын баасан дэржин даван дайын дэвчээний бүх аймгийн харцага дүүгүр дөрж тавьж үзэн барьдаж байгаа. Улсын ичин сангсрын сэлинг аймгийн мандалсан мари том хаан дэвчээний бүх аймгийн харцага хангай Наран Баяр тоонолт арсан барьсан түрээгүй юм байна. Саард нь гарлаа. Улсын ичин амарцыя аймгийн харцага төр төгтхоор хоёр давлаа. Төр үйлээр хоёр давж байна. Заар бодлож тойруулаад сүмрэлсэн хөлдөөр нь тахимдаа суулгаж байна. Ойлголтой энгийн цэлсэн хэрият хэлчин спортын хороон тайшир дэвчээний үг улсын ичин ган тулг аймгийн ичин даваа дэржээр хоёр давлаа. За хоёрын даваа дэрд үзсэн аймгийн арслан гуудгараа. Аймгийн хурцарсан очирбат аймгийн зан энхэ мглантай. Аймгийн хурцарсан ган тулга аймгийн зан анх хоёртай. Аймгийн хурцарсан дангад аймгийн зан эрдэн хоёртай. Аймгийн хурцарсан ариун бэлэг аймгийн арслан эрдэн тулгатай. Булган аймгийн бүрэн бүлэгсэн мэрият сул Монгол группийн бүх улсын ичин амар жаргал хоёр давлаа. За сая улсын ичин ган тулга аймгийн ичин даваа дарчаар хоёр давсан хөөмөрсөн өмрөөл барьцаа алдлаа. Буцаага суйллаа. Дорнод аймгийн баян уулсан мариад аймгийн ичин мөнгө чиргэлийн билгүүтэй улсын ярцаг Мөнгөн Баатраар хоёр давлаа.